Нутгаас бэлтгэсэн мэдээлэл хүргэе. Орон нутгад ажиллаж байгаа багш нарын ажиллах орчин нөхцөл сургалтын хэрэглэгдэхүүн хангалтгүй байдаг. Ялангуяа аймгийн төвөөс алслагдсан сумдад ажилладаг багш нарын хувьд интернетийн асуудал хамгийн хүнд байдаг байна. Гэтэл цар тахлын энэ үед хичээл сургалтын үйл ажиллагааг танхимын болон цахим хэлбэрийг хослуулан явуулах шийдвэр гаргасан нь багш нарын хувьд хүндрэл үүсгэж хэлжээ. За, ийм багш нарын ур чадварыг дээшлүүлэх, тэднийг харилцан туршлах солилцуулах зорилгоор аймгийн хэмжээнд 3 өдрийн зөвлөлдөх уулзалт сургалтыг зохион байгууллаа. Өдрийн төсөн сайжруулалтын үр дүнтэй холбоотой байна шүү. 80% эсвэл хамгийн багш нас Нарангаа аруулгын хэдэн бол сүүлийн үеийн хоёр хөтөлбөр хэрэгжүүлээ. За, үүн дээр бол судалгаанууд явуулаад, за, ингэж ирээд бид нар бол ер нь бол гарааныхаа нөхцөл байдлыг тодорхойлох хэрэгтэй байна. Яг ямар асуудлууд толгомжж байгаа юм, энийг хаана тавьж шийдвэрлэх юм бэ гэдэг юм ярилцъя гэж ингэж энэ ахтар зөвлөгөөнийг бол хийж байна. Өнгөрсөн жилийн тэр хөтөлбөрийн хэрэгжилтийг дэмж харгалзсан сургалтанд оролцсон багш нар бол ер нь бол бид нар одоо хөтөлбөрөө яг нэг арга зүгээр, нэг зохион байгуулалтаар, нэг ойлголтоор хүүхдэд хүргэх боломжийг олоод авчлаа гэдэг ийм үр дүн гарсан. А, одоо харин нөгөө цаах арга барил дээр өөрөөлөгөө багш төвтэй сургалт хүүхдтэй яаж өөрөө сурах арга барилыг олгож өөрөөр нь сурах вэ гэдэг дээр бол нэлээдгүй тийм сайжруулах шаардлагатай асуудлууд байгаа даа. Ахангай аймгийн онд элт төрхий шалгалтын дундаж байна 519.5 буюу улсын хэмжээнд 8 дугаараар 2019 оны боловсролын чанарын үнэлгээний суурь үнэлгээгээр 37.5% буюу улсын дундаж пунктээс 4 хувиар илүү үнэлгээтэй дүгнэгдсэн байна. Гэтэ багш нарын хувьд хичээл сургалтын үйл ажиллагааг явуулахад ямар хүндрэл үүсдэг болох юм гэж тайлбарлалаа. Багшны одоо ажлын ачаал гэх юм бол сургууль юу ЭБС-ийн багш нартай харьцуулахад бол цэцэрлэгийн багш нарын ажил бол цаг нь бол урт тийм ээ. Одоо өглөө 8:30-аас хаваалал орой одоо 16 цаг хүртэл тийм ээ. Хүүхдүүдээ бол тасралтгүй одоо ажиллаж байгаа. Нэг басна бол одоо 9-10 цаг бол тасралтгүй хүүхдтэй ажиллаж байгаа. Одоо энэ нь бол бас сургуулийн багшны багш нарт бол ажлын ачаал нь бол ихтэй одоо орж байгаа. Хөдөө орон нутгад ажиллаж байгаа багш нарын хувьд бол одоо сургалтын орчны одоо сайнэ бүрдүүлээд өгөх юм бол тийм ээ. Хүүхдийг сурч хөгжих багш нар одоо сургалтын үйл ажиллагаа явуулахад одоо хэрэгтэй тавнаг төхөөрөмж хэрэглэгтүүнийг хангах юм бол бас төв орон нутгийн багш нарыг бас татахгүй ажилладаг. Боловсролын чанар дахиц гаргацгаа сэдвийн хүрээнд зохион байгуулагдсан зөвлөлтөх уулзалтаар багш нарт чиглэсэн сургалт мэдээллийг олох гэж гадна. Тэрний хувьд тулгамдаж буй асуудлыг салбар яамны мэрэгчлэнүүд сонсон шийдэх боломжийг хамтдаа хилцсэн юм. Багш нарын хувьд ажиллах орчин нөхцлөөс гадна нийгмийн баталгаа хамгийн чухал байгааг хүндсэн. Аймгийн хэмжээндх боловсролын байгууллагын багш нарыг хамруулсан уг зөвлөлтөх уулзалтыг ганцудаа зохиогоод өнгөрөх бус жил бүр зохион явуулахар төлөвлөжээ. Одоо хуучин бидний тогтсон боловсрол гэдэг ойлголт бол өөр болчиход байна шүү дээ дэлхийн ертөнцид. Өнөөдөр ямар иргэний боловсролтой иргэн гэж ойлгох юм. 12 дугаар ингээд төгсөхөд ямар боловсролтой болсон байх хэвээр юм. Ихтэй сургууль төгсөхөд ямар боловсролтой боловсрол эзэмсэн байж ийж тэр хүүхэд ажил амьдралын гараага зүг эхлэх боломжтой болох юм. Ингээд олон асуултууд байна. Тэгэхээр дэлхийн нийтийн чиг хандлага өөрөө энэ боловсрол дээр ийм олон асуултууд хариултаа хүлээсэн маш олон хэлэл зүйлгүүд өрнөцсөн ийм байгаа нөхцөлд манайх өнөөдөр боловсролынхаа тогтолцооноос өсүүлээд боловсролын систем боловсролын үйл ажиллагаанд маш олон шинжилгээүүдийг хийх шаардлагатай байгаа. А, хийгээд явж байгаа. Өнөөдөр Арангай аймагт бол нийтээ нэг 26 мянган орчим хүүхэд одоо ерөнхий боловсролын сургууль болон одоо цэцэрлэгт хамрагдаж байна. Тэгэхээр энэ бол өөрөө боловсролын чанарт ахиц гаргах, боловсролын чанарт анхаарах энэ одоо зайлшгүй шаардлага бол одоо бид нар бол бүх аймагуудын өмнө бол толгомдсон байж байгаа. Энэ жилийн зөвлөгөө нь COVID-19 үед болж байгаагаар онцлог. Тиймээс багш нарыг нэг газар олноор нь байрлуулахгүйгээр аймгийн төвдөх 6 ерөнхий боловсролын сургууль хаан байрлуулж сургалт зөвлөгөөнийг танхимаар болон цахимаар явуулсан юм аа. Улархан дүүлтрийн сайдын онтон засгийн газрын хэрэглэх